Breguet өөрөө коллекцдоо шинээр нэмэгдэж байгаа Reine de Naples 8138-ыг олон дийлэглээ. Алтан хүрээн дээр гоёмсог, гялалзсан цасан мэт бүрхүүлтэй хийгдсэн энэхүү загвар нь цэнхэр хоосортой цагаан алтаар хийгдсэн, улбар шар өнгийн бугуувчтай ягаан алтаар хийгдсэн гэсэн сонголтуудтай. Цагийг үнэт чулуугаар чимэглэх нь 500 гаруй жилийн турш цаг хурлалд хадгалагдаж ирсэн үнэт уламжлал юм. Ерөнхий төвтэй уламжлалт цагийн нүүрнээс ялгаатай нь цас техник нь цагийг хийж байгаа суурь материалын харагдах байдлыг багасгаж, төрөл бүрийн хэмжээтэй чулуугаар цагийн нүрийг бүртгэх онцлогтой. Үр дүнд нь цаг юутай ч харьцуулшгүй гялалзсан болно. Breguet Reine de Naples 8138 загварын цагны нүрийг тан эрдэнийн гадаргуун дээр цагны яг төвд биш, төвөөс зайтай байхаар хийсэн бөгөөд уламжлалт Breguet хэв маягийн тоонууд дээр нь харагдана. Мөн цагийн зүүн Breguet-гийнх гэдэг нь хүнд ч хандашгүй. Цагны хүрээ, түгжээг төгс зүсэлттэй очир эрдэнээр хийж, тохируулагч түлхүүрийг ховор, уран нарийн гэж тооцогддог бриолет зүсэлттэй очир эрдэнээр урлажээ. Энэхүү үнэт эрдэнийн цагийг 3 карат гарангийн очир эрдэнээр чимэглэн гялалзуулсан аж. Breguet брэнд нь гоо зүйг техниктэй үргэлж зэрэгцүүлэн авч явдаг бөгөөд шинэ Reine загвар нь автомат механик бөгөөд буулгах механизмтай, тэнцвэржүүлэгч бүрштэй. Эцэст нь эрдэнийн чулуугаар чимэглэсэн цагаан алтны хэлбэлзэх хөдөлгөөний ачаар цаг хөдөлгөөнд орж ажиллана. The Reine de Naples 8138 загварт жинхэнэ тансаг зэрэглэлийн цаг үйлдвэрлэгчийн бүхий л ур ухаан шингэжээ.